EcoMind Systems. Сайн байна уу? Эко төхөөрөмжийн талаарх нийтлэг асуултуудад дараах мэдээллийг хүргэж байна. Аль улсын бүтээгдэхүүн бэ? Манай компани нь дэлхийн уул уурхай, том оврын болон хүнд даацын тээврийн хэрэгсэл, хот хоорондын хүн тээвэр, автобус болон джип, ача тээвэр, логистикийн компаниудад ашиглагддаг автомашины шатхуун зарцуулалтыг 30% хүртэл бууруулах, мөн автомашины яндангаас ялгарч буй хорт хий нэгдэх утаат тортхийг 70% хүртэл бууруулдаг нь батлагдсан Эко 2, 4, 5, 6, 7 гэсэн 5 төрлийн төхөөрөмжийг Америк нэгдсэн улсаас албан ёсны эрхтэйгээр Монголын зах зээлд нэвтрүүлж байна. Эко төхөөрөмж бол байгаль орчинд ээлтэй, санхүүгийн хэмнэлттэй, инновацид суурилсан дэвшилт технологи. EcoMind Systems 9649 9649.